Мэдээ үргэлжилж байна. Шудраг өлсдөг хэрэглэгчдийн төлөө газраас замын үдээс Улаанбаатар хүртэл тээврийн үн хөөрөгдөж 20 саяас 26 сая төгрөгөөр тээврэлсэн нь нотлогдсон 8 жолооч 3 компанид зөрчлийн хэрэг нээсэн байна. Орос улбаны ус олон бүгд найрамдах хятад ард улсын талд тээвэр гүйцэтгэж байгаа компаниуд дээр зөрчлийн хэрэг үүсгэн шалгаж байгаа маа. За тодорхойлбол Орос улбаны улс дээр 11 компани дээр өгсөн хувилдаж үн тогтоосон буюу тээврийн үнийг 2.8 сая хүртэл тогтоосон байна. За мөн бүгд найрамдах хятад ард улсын тал дээр 6000-аас 7000 юанаар тээврэлт хийдэг байсан. За энэ нь 2.4-өөс 2.8 сая төгрөг юм аа. Сая бол 20-26 сая төгрөгөөр тээврэлсэн асуудлууд бодлогын хэмжээнд бол гарч ирсэн. Яг тэгэхээр хүнсний дараа бүтээгдэхүүн тэрэн дотор нарийн ногооны тээврэлтэй холбоотой асуудал дээр хяналт шалгалтын үйл ажиллагааны явцдаа бол тээврийн үн 26 сая төгрөг байсан учраас хүнснийхээ дараа бүтээгдэхүүн үнийг нэмэхээс өөр байгаагүй гэдэг ийм мэдүүлэг байдаг. Тэгээ үүний дагуу бол эзэн холбогдогчийн тогтоогод одоо зөрчлийн хэрэг дээр 8 жолооч 3 ачхуй нэгжийг хамруулад ингээд зөрчлийн хэрэг үүсгээд шалгаад явчих. Тогтоогдсон үн гэж бол байхгүй. Хуучин бол ерөөсөө 6000-аас 7000 юаны хооронд л тээвэрлдэг байсан. А одоо бол саяны хэлсэн тарифаар тээвэрлээд энэ чинь 20 сая хүртэл хэмжээнд бас тээвэрлж байгаа зондоо газар нь шүү дээ. 15 сая, 10 сая, 12 сая, 18 сая гэдэг те. Тэгээ бид нар бол яг хав 20-26 саяын хэмжээндэр байгаа ажхуй нэгж иргэн дээр бол яг тухайн асуудлыг үүсгэж явж байгаа гэсэн. Тооцох хариуцлагын хувьд хууль бусаар олсон орлогыг хураах, за мөн иргэнийг 2 сая, аж ахуйн нэгжийг 20 сая төгрөгөөр торох залтай байдаг байна. Нийслэлийн хэмжээнд халамж